цайны хэр иглэл. Монголын үндэсний музейн санхүмрөгт Маршал Чайлсонгийн эдэлж хэрглэж байсан болон гадаадын төлөөлөгчдөөс хүлээн авсан бэлэг дурсгалын зүйл нийлээд хадгалагдж байдаг. Тэдгээр үзмрүүдийн нэг нь цайны иж бүрэн шаазан эдлэл юм. Нарийн чамин хийцтэй улбар шарамгтай гоёмсог энхүү иж бүрдэл нь нийт 17 ширхэг аяг, 5 гүц зэргээс бүрдэнэ. Гүцний өндөр нь 14 см, өргөн нь 22 см, давгны диаметр нь 10 см, өндөр нь 3.5 см. Давгны гүцний хүрээ, гүц болон аяганы бүрэн дээр урт насалж удаан жаргараа гих ерөөлийн үгийг бичсэн байхагаад эдлэл тус бүрийн ёроолд Дзяншид үйл төрлөө Дзяншигийн нэрт бүтээгдэхүүн гих тамхтай ажээ. Энэхүү цайны хэрэглэлийг ардын хувьсгалын 30 жилийн хойгоор бүгд найрамдах хятад ард улсын төлөөлөгчд Маршал Чай улсанд дуурсгажээ. Уг цайны хэрэглэлийг үйлдвэрлэсэн газар болох Дзяншин мужийн Жин Дэжин хот нь хийц чанар сайтай шаазан эдлэл үйлдвэрлэлээрээ алдарсан тул хол ойрын газраа шаазангийн нийслэл химээ алдарсан ажээ.